Сайн явах заяаных сайхан амьдрах ерөөлийнх гэж үг байдаг. Энэлгээгийн заяаны мөрөөр ажид авэжийнхээ алдрыг дуурсгаж хамт олондоо хүндлэгдэж яваа эрхэм бол дорцромгийн сайн жаргал ирлээ. Энэ л эрхэм хүмүүний ажил үйл амьдралын тэгш заяа хамт олон хань ижил ахан дүүсийн итгэл сэтгэлийн их урам хэмээн өөрийнх нь хэлсэн үгээр бид энэхүү нэвтрүүлгээ эхэлж байна. Тийм ээ, сайн заяаны эзэн сайн жаргал таны ингэрт төрийн хүндлэл оршиж түмний сэтгэл багтсан билээ. Миний аав ээж бол Ус аймгийн Өндөрнгаас сумын харьяат хүмүүс байдаг. Нутаг усанда Галаны гэж овлсон юм сайхан хүмүүс байдаг. За мэдээж би бол энэ айлын 7 дахь хүүхэд нь мэдлсэн байдаг. Тэгэхээр хан хөхөө уулынхаа үрд тахилт нурынхаа хөвөнд баруун дөрөнийхөө уснаас ундаалан явсан байдаг. Ундаалч одоо өсөж тарансан байдаг юм аа. Ер нь манай ах нар, би ч яг манай ах нар эгчнэр ном одоо их уншдаг одоо хүмүүс байсан. Тэрнээс гадна манай аавд ерөөсөө л одоо энэ хүмүүжэл энэ ах нарт ирсэн хүмүүжэл эгчнэр ирсэн хүмүүжэл энэ бол ерөөсөө манай ээж аваас уламжлалтай юм. Манай хүмүүс үйлдэлээрээ ухаанаараа бүр болохгүй бол энэ эхлэгсэн зүйлээ ямар нэгэн тийм сэдвүр оруулаад бичээд үлдээчихдэг гэсэн. Ер нь бичсэн зүйлүүд нэхэнхэн дандаа амьдралын ухаан ухаарл гэдэг шүү дээ. Яг надад зориулаад бичсэн юм нь бол өгдөө зөвдөө олон тав үггүй үнэн чадвар яваараа хүмүнэ. Тэгээд бичсэн байх жишээний. Аавынхаа дээр бичээд загсан зур загтлуудыг тэр засны зүйлүүдийг ингээд хараад уучлаарай гэж үтсэн чинь ер нь би хэрцэгнийг биелүүлж вэ? Энийг биелүүлж өгөөд ингээд харсан чинь бас ер нь нэлээд гайгүй биелүүлсэн юм хэвэн лээ. Энийлгээгийн сайхан өрх бүл орчлонгийн шаргал наран цэцгэн тарантай хорвоод өр хүүхдээ өсгөн үн дийлгэж хүний дайтай хүн ухааны цараатай ухаантыг бий болгосон. Тэмээс ч нэг айлын гурван хүү Монгол улсын гавья тэмээх эрхэм алдрын эзэн болжээ. Буурал авийнхаа алдар нэрийг ажил бүтээлээрээ өргөж яваа сэтгэл бүтэн итгэл дүүрэн үр хүүхдүүдийн нэг бол дорцромгийн сайн жаргал билээ. За би бол их нартайгаа анхдаа танилцсан түүхээс ярих юм бол битэр нөгөө заяа найхан зам дээр өгч яалтчгүй битэр нөгөө хоёулаа зам дээр танилцсан хоёр. За тэгээд их нар маань бол үрх гэрээ, үр хүүхдээ, ах эгч нэрээ, ач зээ нэрээ бол үнэхээр сайхан авч явдаг. Үнэхээр сайхан мүүжилтэй, үнэхээр сайхан гэргийн тамирын голын үзэсгэлэнд сайхан бүсгүйтэй. Ханилаад бас гаргууд уч гаргаж болчих шиг байна. Миний хувьд бол тохиолдолор энэ нэгтлэн бодуучи эдийн засгч гэдэг юм хэрэгжил авсан. Нэгтлэн гэж ямар хүн байдгийн болоо гэдэг юм мэдэхгүй л 18 настай хүүхэд 10 дугаарын төгсөл орж байгаа шүү дээ. Тэгэл интер сайхан эрдэмтэн багш сургууль хүмүүжлэгчийнхаа ууугаар ач тусаар дэрэлд нүсүрэл тэгээд сурсан эрдэмтэн бас үйлдвэрлэлд хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага гасан. Хоёр нөгөө нэг замыг дуулж явсан юм дүүхтэй. Цогхимар бадарсан 30 настай залуу Монголын алт тэмээх айлаас хоёр хөдөлмөрийн баатар 8 гавьяд төрсөн. Тэгвэл энэ л олны дунд хамт олныхоо дэмтээ тустай халуун сэтгэл дотны итгэлээр ажил үйлээ цэцгэлүүлж яваа хүний нэг бол сайн жаргал билээ. Тэмээс ч тэрээр сайн хамт олон хүний амьдралын зүв замыг зааж сайхан заяа хөдөлдөг хэмээн ярих дур тавилээ. Манай энэ компани өөрөө яалтчгүй бас уулуурхан салбар барилга материалын үйлдвэрлэлийн салбарын компаниудын компаниуд санхүү бүртгэлийн төр системээр бол төвлөгч үйлдвэрчшээ үзүүлэгч имэл компани. Надаар бүхэл бүтэн 30 жил санхүүгийнхаа хөрөнгийг бариулаад тэгээ надад итгэл үнэмшил төрүүлээд тэгээ би энийг гүйцэтгээд энийг бас нэрийг хугарахгүй надаас болоод энэ үйл ажиллагаа болох байхгүй гэдэг сэтгэлээр ажилласан хүн л өнөөдөр энэ амжилтанд хүрч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүний тэр агуу ухаан нэмташир гэж хүний одоо тэр мундаг хөдөлмөрч дайчин энэ зан чанарыг
чанарын хүчинд энэ Монголын алт гэдэг компани энэ бүх ажил заалбаа хаагчид өдөөдрөхтэй явахгүй юу? Одоо Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Говьяд эдийн засагч нэрт улс төрч Думаян Садам гэж хүнийг авч ажилуулад одоо хүртэл ажиллаж байгаа л да. Тэгээд энэ хүн над хүнтэй уулзаад бид гурав ингээд уулзаад сууж хаад нэг хэн хүний хэлсэн нэг үгэд юу хэрэг. Тэгээд ер нь л та нар одоо энэ бодлого бол үйл ажиллагаа явуулах та төрийнхөө бодлогыг маш сайн дэдэлж дүрдээ сайн үн шударга ажиллаж байгаа л гэдэг юм шиг дүр өгсөн. Тэгээд яг энэ 30 жилийн хугацаанд яалтчгүй манай компани бол төрийнхөө өмнө хамт олонныхоо өмнө захирал маань бол үнэхээр яг энэ захиалсыг бол одоо тууштай хэрэгжүүлж байгаа юм үйл ажиллагаа. Хэн үед бол надад үнэндээ бол өөртөө бол өөртөө болон гэр бүлдээ бол зав гарах надад нөхцөл зүйл үнэндээ байгаагүй. Ямар ч нөхцөл байгаагүй. Надад байх боломж олдоочгүй. Яагаад гэвэл би чинь амьдрамаар байдаг. Амьдрахын тулд надад орлого хэрэгтэй байдаг. Орлого хэрэгтэй хамт бол энэ ажлаа хиймээр байдаг. Инхээр зэрэг надад би ч юу гэсэнэ. Тэгээд түрүүн би зүхс хэлчихлээ шүү дээ. Ажлын бэлэн цагийн дөнгөрөгөө дөрөв хөлтөө унтаалал босчос хэрэгтэнд очдог гэсэн чинь надад өөрт тэмжүүлээд зав ерөөс олдож байгаагүй байхгүй юу? Ямиг бас ашиглах хэрэгтэй шүү дээ бид нар. Тэгээ ашиглах үүднээс бас тодорхой хэмжээнд эрүүл мэндийн хэрэгтэй үзэсгэлэн хөдөлгөөнийг орсон. Тэгээд тэр орсон юмны үхэр зэрэг би нийтэн зэнгэр бүжгээр орсон. 2023 онд гэдэг чинь чангаад болсон дэлхийн олон улсын бүжгийн тэмцээний уралдаанд багш шавийн тэмцээнд багштайгаа цуг оролцоод дөрөвдүгээр байр. Стандарт бүжгийн төрлийн тэмцээнд соологоор үе ганцаараа оролцоод хоёрдугаар байр. Тэгээ хамтлагаараа оролцоод шагналт байрууд ороод ингэж ирсэн бас амжилттай. Эгэл цаяны эзэн нь билээ. Эрдэнэт хүмүүний амьдралын нэгэн бахархалт хөвгөн билээ. Үндэст эх орныхоо хөгжлийг хөдөлгөлтсөн ингүй ажтан билээ. Дорцронгийн сайн жаргал хэмээх энэ л даруй зөөлөн хүний хийж бүтээсэн бүхэн он цагийн тоолоор биднийг хөгжилд хөдөлсөн. Бид ч түүнийг ирээдүйд хөдөлсөн билээ. Ийхүү аавынхаа алдрын өмнө ард олноороо Бавиад хэмээх нэгэн цол нэмсэн сайн жаргалын сайхан ирээдүй үргэлжилсээр л.